Үзэгч та бүхэндээ амралтын өдөр мэндийг хүргэе. Энэ 7 хоногийн той мэдээлэл эхэлж байна. Монгол Улсын ерөнхийлөгч бүгд найрамдах Итали улсаа гэгэн ширээд улсуудад төрийн айлчлал хийлээ. Монгол Улсын санаачилсан бэлчээр ба нүүдлийн мал аж ахуй эрхлэгчдийн олон улсын жилийн нээлт Ром хотно боллоо. Засгийн газрын хуралдаанаар үнийн зохиомл өсөлтөөс өршин сэргийлэх шуурхай штаб байгуулагдлаа. Уламжлалт тоглоом наадгаагаар хүүхдүүдийг хөгжүүлж байна. Эдгээр болон бусад мэдээллийг та бүхэндээ тоомлоо хүргэнэ. Эхний мэдээг та бүхэндээ хүргэе. Монгол Улсын ерөнхийлөгч Ухнагийн хөрөлцөх гэргээ болор цэцгийн хамт бүгд найрамдах Итали улсад энэ сарын 1-ээс 3-ны хооронд төрийн айлчлал хийлээ. Энэ айлчлал нь Монгол улс бүгд найрамдах Итали улс хоорондоо дипломат харилцаа тогтоосны 55 жилийн ан хүрээнд болсон. Итали улсын ерөнхийлөгчийн Корнелио ордонд Монгол Улсын ерөнхийлөгч хөрөлцөх гэргээ болор цэцэг нарыг угтаа авсан юм. Ерөнхийлөгчийн Корнелио ордныг манай эртний өмнөх 4-р зуунд эрүүл мэндийг хамгаалагч Күрэн Хэмэх бурханд зориулан босгосон сүмийн нэрээр нэрлэсэн. Итали улсын одоогийн ерөнхийлөгч Сержио Матарелла эрх зүйч мэргэжилтэй Палермо хотын их сургуульд багш, парламентын хэд хэдэн комиссийн гишүүн, дарга, парламентын төлөөлөгчдийн тэргүүн, боловсролын сайд, шадар сайд, батлан хамгаалахын сайд, парламентын хуулийн захиргааны зөвлөлийн дэд ерөнхийлөгч, үндсэн хуулийн шүүхийн гишүүн зэрэг алба хашиж байсан. 2015-аас 2022 онд ерөнхийлөгчөөр ажиллаж байгаад 2022 онд дахин 7 жилээр сонгогдсон юм. Улсынхаа 12 дахь төрийн тэргүүн дахин сонгогдсон 2 дахь ерөнхийлөгч юм а. Итали улс нь Австри, Франц, гэгэн ширээт улс, Сан Марино, Словен, Швейцар зэрэг улстай хэлэлдэг НАТО, Европын холбооны улсын голлох гишүүн орны нэг 59 сая хүн амтай дотоодын нийт бүтээгдэхүүн нь 2.2 их 80 Америк доллар, эдийн засгийн голлох салбар нь үйлчилгээ 65%, аж үйлдвэр 23%, хөдөө аж ахуй 2%, гадаадын шууд хөрөнгө оруулалт нь 452 сая евро, нүүрс, мөнгө ус, цайр, гантиг, хайл уржонш, байгалийн хий, загсны ариун нөөцтэй. Монгол Улсын ерөнхийлөгч хөрөлцөх Сержио Матарелланаар ганцаарчсан уулзсны дараа албан ёсны хилцээ хийсэн. Хамтын хүчин чармаалтын дүнд харилцаа хамтын ажиллагаа нийгмийн эдийн засгийн олон салбарт идэвхтэй өрнөж байгаад төрийн тэргүүнээр сэтгэл хангалуун байгаагаа илэрхийлсэн. Айлчлалын үеэр найрцаг харилцаа хамтын ажиллагааны түвшнийг 2 шатаар алгасан ахиулж, стратегийн түншлэлд хүргэсэн нь харилцаа хамтын ажиллагаанд онцгой ач холбогдол өгч байгаагийн илэрлэл гэдэгт төрийн тэргүүнээр санал нэгдсэн юм а. Цаашид худалдаа хөрөнгө оруулалт, хөдөө аж ахуй, хөнгөн үйлдвэрлэл, зам тээвэр, боловсрол, шинжлэх ухаан, соёл, спорт, аялал жуулчлал, хэвлэл мэдээлэл зэрэг салбарт харилцан ашигтай хамтрахын төлөө байгаагаан тодтогсон юм а. Монгол улсад төрийн айлчлал хийх ерөнхийлөгчийн урилгыг Сержио Матарелла хүлээн авч 2026 онд хариу айлчлал гэдгийг мэдгдсэн юм а. Монгол Улсын ерөнхийлөгчөд нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллагын ерхий захирал Чүү Донгыг бараалхлаа. Талууд хамтын ажиллагаа хамтран хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөрийн явц үр дүн цаашид анхаарах зарим асуудлын талаар санал солилцсон юм. Дэлхийн 130 орнд үйл ажиллагаа явуулдаг нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллагт манай улс 1973 онд гишүүнээр бол элссэн төвтэй. Тус байгууллагын бүр их төлөөлөгчийн газар 2009 онд Улаанбаатар хотноо ажиллаж эхэлсэн. Энэ байгууллага манай улсын 2030 он хүртэлх доктортой хөгжлийн зорилтуудыг хэрэгжүүлэхэд хувь нэмрээ оруулж, хүнсний аюулгүй байдлыг хангах, шин дэвжээлийг сайжруулах, хөдөө орон нутгийн иргэдийн амжиргааг дээшлүүлэх чиглэлээр голлон ажиллаж байна. Мөн санхүүжүүлэгч түншүүд, эрдэм шинжилгээний байгууллагууд иргэний нийгэм малчтай хамтран ажиллаж, хөдөө аж ахуйн доктортой байдлыг нэмэгдүүлэх, байгаль орчныг хамгаалах, биологийн олон янз байдлыг хадгалахад чухал үүрэг гүйцэтгэдэг юм а. Монгол Улсын ерөнхийлөгч бүгд найрамдах Итали улсад хийсэн төрийн айлчлалынхаа хүрээнд манай улсын санаачилсан бэлчээр ба нүүдлийн мал аж ахуй эрхлэгчдийн олон улсын жилийн нээлтэнд оролцсон. Нээлт Ром хот дахь нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллагын төв байранд болсон юм. Ерөнхийлөгч хэлсэн үгэндээ 2026 оныг бэлчээр ба нүүдлийн мал аж ахуй эрхлэгчдийн олон улсын жил болгох санаачлагыг нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамбле 2022 онд баталсанд баяртай байгаагаа илэрхийлсэн. Олон улсын жилийн дэлхийн улс орнуудын хүнсний аюулгүй байдлыг бэхжүүлэх, бэлчээрийн доктортой менежмент болон нөхөн сэргээлтийг дэмжих, нүүдлийн мал аж ахуй эрхлэгчдийн үнэлэмжийг дээшлүүлэхэд чухал хувь нэмрээ оруулна гэдэгт итгэлтэй байгаагаа хэлсэн. Мөн 2026 онд Улаанбаатар хотноо зохион байгуулах цөлжилттэй тэмцэх тухайн нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийн талуудын 17 дугаар баг гуралд улс орнуудыг идэвхтэй оролцож хамтран ажиллахыг уриалсан юм а. Өргөжлөлөө Монгол Улсын ерөнхийлөгч Ухнагийн хөрөлцөх гэгэн ширээт улсад төрийн айлчлал хийсэн байгаа.
Гэгээлчрэд улсын төрийн тэргүүн Папа 14-р Леогийн урилгаараа тус улсад Монгол улсын ерөнхийлөгч төрийн айлчлал хийсэн. Ерөнхийлөгч хөрөлсөх тус улсын төрийн тэргүүн Папа 14-р Леоноор албан ёсны уулзалт хийсэн. Папа 14-р Леог гэгээлчрэд улсын төрийн тэргүүн Даян дэлхийн католик шашны тэргүүнээр сонгогдсонд ерөнхийлөгч баяр хүргэсэн юм. Хоёр улсын төрийн тэргүүн найрсаг харилцаа хамтын ажиллагаа сүүлийн жилүүдэд идэвхтэй өрнөж байгаад сэтгэл нэгдэж улам өргөжүүлэн хөгжүүлэх түүх соёл хүмүүнлэгийн салбарын хамтын ажиллагааг гүнзгийрэх талаар ярилцжээ. Мөн олон улсын харилцааны зарим асуудлаараа сан солилцож Даян дэлхийн их тайван доктортой байдлын төлөөх олон улсын хамтын нэгдлийн 30 чирамалтанд хувь нэмрээ оруулж, урамсгалын өөрчлөлт, цөлжилт, хөрсний дороотлолт, ядуурл зэргийн эсрэг хамтран ажиллагаан тодтогсон. Манай хоёр улс 1992 онд дипломат харилцаа тогтоосон. Найрсаг харилцаа хамтын ажиллагаатай Монголд Ромын католик шашны тэргүүн Маринго 2022 онд орчин үеийн түгэнд хамгийн залуу кардиналаар сонгогдсон. Гэгээлчрэд улс 1993 онд хүмүүнлэгийн тусламжаар 1000 кг эм эмнэлгийн материал, 1996 оны хавар гарсан ой хэрийн төмрийн хөрөлийг арилгахад 31 мянган Америк доллар хандвалж байсан. Мөн 2000 оны зуудын хөрөлийг арилгахад зориулж Ромын Пап гэгээн хутагт 2-р Йон Паул хувьяасан 50 мянган Америк доллар, Ватиканы хүмүүнлэгийн тусламжийн Кор Унам байгууллага 30 мянган Америк доллар хандвалж байсан. Тус улсын тэтгэлгээр 1992 оноос хойш Филиппинд манай улсын 9, Италид 2 оюутан суралцжээ. Үүний дараагаар ерөнхийлөгч гэргийн хамт Ром хотын Гигэ Маригийн их сүмд Пап Францис агсны дурсгалыг хүндэтгэн бунханд цэцэг өргөсөн. Пап Францис 2023 онд ерөнхийлөгчийн урилгаар манай улсад төрийн айлчлал хийсэн юм. Тэрээр хоёр улс 13 дугаар зуунд илчилгээж албан ёсоор харилцаж ирснээс хойш 777 жилийн дараа Монгол улсад ирсэн анхны Пап гэгээлчрэд улсын төрийн тэргүү юм а. Дараагийн мэдээг та бүхэнд хүргэе. Засгийн газрын хуралдаанаар үнийн зохиомл өсөлтөөс өршин сэргийлэх шуурхай штабыг байгуулсан. Засгийн газрын хуралдаанд бараа үйлчилгээний үнийн өсөлт, инфляцийн нөхцөл байдлын талаар танилцуулсан. Танилцуулгатай холбогдуулан үнийн зохиомл өсөлтөөс сэргийлэх шуурхай штабыг шадар сайд дорж хандар ахлуулан байгуулж, холбогдох яам агентлагийн удирдлагууд хамтарч ажиллахыг ерөнхий сайд үүрэг болголоо. Дунд хугацаанд инфляцийг бууруулах зорилт тавин ажиллаж байна. Макро доктортой байдлыг хангаж өрсөлдөх чадвар болон өрхийн бодит орлогыг хамгаалахын тулд инфляцийг доктортой бууруулах шаардлагатай байна. Монгол улсын нэгдсэн төсвийн 2026 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2027-оос 2028 оны төсвийн төсөөллийн тухай хуульд туссны дагуу дунд хугацаанд инфляцийн түвшнийг 5% хүргэж бууруулахар заасан. Хүнсний хувьсгал хөдөлгөөн, атар дөрвөн аян зэрэг эвцэмдсэн мал аж ахуйг хөгжүүлэх, дотоодын хүнсний үйлдвэрлэл болон нийлүүлэлтийг нэмэгдүүлэхэд чиглэсэн арга хэмжээнүүдийн үр дүнд дунд хугацаанд хүнсний үнийн өсөлт буурах хүлээлттэй байна. Мөн төрөөс мөнгөний бодлогын талаар 2025 онд баримтлах үндсэн чиглэл зааснаар Төв банк 2027 оноос инфляцийн зорилтыг 5% болгон бууруулах мөнгөний бодлого хэрэгжүүлэхээр байнамаа. Үргэлжлүүлэн та бүхэндээ гэрэл зургийн дууранд буулсан онцлог зургуудыг хүргэж байна. Үндэсний мэдээллийн Монцом агентлагийн 21 аймаг дахь сурвалжлаас ирүүлсэн мэдээллээс та бүхэндээ хүргэж байна. Энэ удаад Өвөрангай аймаг дахь сурвалжлагч Батчимгийн ирүүлсэн мэдээллийг хүргье. Өвөрангай аймагт уламжлалт тоглоом надагаар хүүхдүүдийг хөгжүүлж эхэлжээ. Үндэсний өв соёл уламжлалыг тоглоом надагаар дамжуулан хүүхэд багчуудад танин мэдүүлэх зорилготой Tree Dream сургалтын төв үүдээ нээсэн байна. Манайд түвний олон мянган жилийн турш бүтээсэн соёлын үн төвийн нэгд ардын уламжлалт тоглоом наадгаа зөв ёсоор ордог. Монголчууд тоглоом наадаагаар дамжуулан хүүхдийн оюун ухаан, бие бэлтрийг бол хөгжүүлж ирсэн. Гэвч орчин үед хүүхэд залуус захим хөгжил, техник технологиг шүтэж Монгол ахуйгаас хөндөрөн уламжлалт тоглоом наадгааг мартсаар байгаамаа. Tree Dream сургалтын төв нь өв соёл, ёс заншил, нүүдэлч ахуйд суурилсан 30 төрлийн тоглоомоор хүүхдийн сэтгэн бодох чадвар, бүтээл сэтгэлгээг хөгжүүлж байгаа юм. Үүсгэн байгуулагч Ууганбаяр хүүхэд бүр өөр сонирхолтой байдаг учраас сонирхлын дагуу мэдлэг боловсрол эзэмшүүлэхийн тулд мэрэгжлийн багш нар ажилдаг хэмээн тэрээр эхэлжээ. Төв одоогоор 30 гаруй хүүхдийг анхан шатанд сургаж төгсгөөд байна. Энд тоглоом тоглохоос гадна мэдлэг, хүндлэг ёс, түргэн хэллэг, онцгой таалцах, уламжлалт, уяа зангилгааг уйж сүлжиж сурах зэргээр Монгол ахуйтай хүүхдүүд танилцаж болж байгаамаа.
Үзэгч та бүхэндээ энэ 7 хоногийн тойм хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарал хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Ирэх 7 хоногт шинэ мэдээллээр иргэн уулзцгаая. Баяртай үзэгчтэй.